За, Европын Комисс Монголыг мөнгө угаалт, терроризмын санхүүжилтийн эсрэг хангалттай арга хэмжээ авдаггүй орнуудын хар жагсаалтад оруулахар зэхэж байна. Reuters агентлагийн мэдээснээр Монгол, Барбадос, Панам, Ган зэрэг нийт 12 бүс болон орныг энэ жагсаалтад оруулах төлөвлөгөөтэй байгаа юм байна. Мөн энэ төрлийн гэмт хэрэгтэй тэмцэх шин байгууллага бий болох юм байна. Эдгээр орнууд нь бүсийн санхүүгийн системд аюул учруулах эрсдэлтэй гэж үзэж байгааг Reuters тодтогчээ. Гэхдээ одоогоор эцсийн байдлаар жагсаалт батлагдаагүй. За бүрүү гарагт бол танилцуулахаар төлөвлөсөн эцсийн баримт бичигт өөрчлөлт бас орж магадгүй юм а. Европын холбооны хуулийн дагуу гишүүн орнуудын банк санхүүгийн байгууллагууд эдгээр орнуудтай холбоотой харилцагч нарт илүү хатуу хяналт шалгалт тавих үүрэг хүлээх юм а.